Үзэгч та хэзээ нэгэн цагт хөдөлгүүгээр аялал хийхээр шийдэж байсан уу? Ямар ч аяллаа компани хөдөлгүүгээр өөрсдөө бүхнийг шийдэж, бас будилж, төөрч, газаанд орж, гадал явдлыг амсах таатай биш гэж юу? Амьдрал бол аялал. Ахиж одохгүй дурсамж билээ. За, өглөөний мэнд. Хөтөчгүй аяллаа маань 7 дахь хоног үргэлжилж байна. Өчигдөр их гой зугаатай өнгөрсөө. Намсаан таавар руу гарсан. За, мөн охиныхоо сурж байгаа Сөүл тех их сургууль дээр очиж хоёр хүүдээ сургуулийг нь танилцуулсан тэргээр өдрийг их гой зугаатай өнгөрөөсөн. Өнөөдөр бол бид бүхэн жоохон хийцгүй байранда амарж өнгөрөөнө. Одоо би өглөөний цай бэлтгэхээр гарч байна. Хүүтэйгээ гараад одоо бит хоёр өглөөний цай бэлдэнэ. Солонгост бол нэг гоё юм нь хаал бол хоол, хоол нь ч дуртай ард түмэн, юм л бол хоол идсэн үү, хоол идэхүүл гэдэг тийм л ард түмэн. Өглөөний хоол бит хоёр юу олж бэлтгэх вэ? За, энэгээр явъя да. За, энэгээр юу вэ? Шарсан банш байна. Сам хорхоо байна. Юу ч тийшлэх үү? Тэрүүгээр зөндөө юмнууд байгаа да. Одоохондоо бол арай манайхан Монгол хоолоо санах бол арай болоогүй юм шиг байна. Тэгтээ угаасаа тун удахгүй Монгол хоолоо санана штэ. Энэ юу юм бэ? А, энэ тэгтээ хаалттай байна тий. За, энд юу вэ? А, энэ нөгөө баян шах шиг юм тий. Юу идэх вэ? Цэцээ. А, энэ сте янзын яриа ингээд дахиад байна шүү дээ тий. Манай залуучууд бол угаасаа дахианд бол дуртай. Дахиаг бол ямар ч нөхцөлд, ямар ч үед, асуудалгүй үед нь өглөөч байна уу, оройч байна уу, өдөрч байна уу, ямар ч асуудал байхгүй манайхан бол тахины махыг бол идэнэ. Тийм учраас зүгээр гоё дахиа олж аваад орсондоо ч яах вэ? Халуун ногоотой биш. Жохон тийм шаржигнуур дахиа. Шаржигнуур гэдэг чинь бүрмэл, шаржигнуур тийм дахиаг нь олоод орсондоо ч яах вэ те хэдүүлээ. Хүн ер нь тэгтээ ингэдэм байх штэ. Ер нь жоохон яг нь миний л хувьд тийм. Аяллахаа ихэнх үе дээр амар тийм шин соргог, шин шин содон юмнуудыг туршиж үзэх айгуу дуртай. Тэгээ одоо ингээд аялал маань бас 7 хоног болоод ирсэн чинь одоо арай нэг тийм шин содон юм турших тийм сонирхол маань бол буурчдаг юм байна. А, мантуу болсноос хоёрыг авчих уу? Энэ яадаг юм бол? За, хоёулаа нөгөө нэг дахиагаа олъё. Дахиагаа энэ дараа ийм гоё загас биш тугна. Өө, энэ хараа. Манад пэч байгаа те уг нь. Гоё загас байна. Загаланд бол би дуртай. Гү, чи ямар нэг юм авал да чи. Худлаас эсрэхээ явах юм. За, тэгээд хүний сонирхлоор явж байгаа хүн чи одоо нэг өөрийнхөө сонирхлыг түрүүн тавиад ч байх хэрэггүй байх байна. Өглөөний цай бэлдээд дэргээ гарсан. Яг дандаа өөрийнхөө сонирхсан юмнуудыг аваад орчдөг. Тэгээд оо, энэ ямар гоё юм бэ те. Гү, чи тэгээ наадхан авал да. Энэ нугас мугаслах шиг байна. Авал да чи. Ингээд угаасаа харсан болгон гоё харагдаад байдаг. Сонин шүү дээ. Гү, чи хоол авах гэж гарч ирсэн юм уу? Чалчих гэж гарч ирсэн юм уу? Дандаа энэ мах махгүй л ах шиг байх юм тий. За, дахиагаа одъё. Энэ айгүй бол нэг бууз авчдаг. Нөгөөх нь тэгсэн чи очсон чинь нүл ногоо байвал Ямар нэг юм авал да. Шиг зүгээр олон юм. Тэгээ хоёрын хооронд мөнгө өвсөн. Ямар муухай эргэлзээ юм бэ? А, энд кофе ах шиг байна тийм үү? Гү, тэгээ кофе авал да. За. А, энэ дараа ийм шорлогнууд байна шүү дээ. Үгүй наа чи тэгээ юм бүхэн л байж л байгаа штэ. Тэг чи юу ч авахгүй яваад ах юм аа. Дахиагаал бодоо яваад байна уу? Энд байна штэ. Яа. Аавл гээд байгаа штэ чамайг. Юу ч авахгүй байж л ингээл худлаа гайхуулаад олон талаа юм яриа явах юм. Энэ бас их гоё харагдаад ах юм. Энээс авчих уу? Яа, 15 их авч тээ. Энэ гоё харагдаад шүү дээ. Энэ гахаан мах юм шиг. Тэгээд уг нь босон будаа байвал будаа байсан бол за тэгэл дуусч байгаа байхгүй юу? Оо, цэцээ. Юу вэ штэ? Карт авчираагүй штэ. Иш зайлвал тэгжэл таар. Байгаа мó? Байгаа ч юм болов. Оо байна. Яа. Chicken тэ. За. Оо. Оо. А энд биш үү тэгээ юу юм бэ? А энд үг нь одоо ястаа яг жинхэнэ будаа өгчүүл яг болох гээд байна те. Яа. Тэ. Ээжтэй цог. 여기 여기 젓가락하고 꼬지 넣었어. Яа. А юу явсан? Энэ болохоор гахаамах. Тэгээд энд болохоор chicken. 예, 감사합니다. Гамсаамнада. За хоёулын чинээс нэг өгн будаа олчвол. Ва, нөө. Тийш үү? За, тусна. А нөхдүүд нөгөө нэг юм болсон будаа гээгүй. Юуг ойлгох шиг болох юм? Зүгээр түүхий будаа намайг будаа худалдаж авах га хайж юм гээ ойлгох шиг болох юм. За. За одоо юу вэ? Кебаб авсан юм чинь будааны хэрэггүй шүү дээ. Кебаб иччих шүү дээ. Тийм эс. За за за. Тэгвэл ямар ч асуудалгүй. Наа чи хар гарч ийн үү? Гайгүй байна уу? Зүгээр байна уу? Маргааш бид нэр ингэн том гонжуу руу явна. Том гонжууд очиод витамин хаусынхаа компанитай бас танилцсанаа. Тэнд бас айлдж очлно. Солонгост ажиллаж амьдарч байгаа, бизнес эрхэлж байгаа монголчуудтай бас гоё танилцсан. Нэг оройг бас их гоё өнгөрөөнө. За оръё. Хөдөлгөөн аялал блогийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. За манайхан гэртээ дэмий өвтж яхаар гадуур гарч жаас хэлгүүцээгээд гараад явж байна. Коекс дээр аль аль буудлын дээр бууна гэсэн байсан бэ? Би бас нэг хоолой нэг хөл авч. Одоо жоохон суугддаг. За мөн цоглог гараад алхлаа. Аа ц ц ц. Ганнам гэж ойлгоод гэж. Хоол идэх үү? За тэгээ нэг юм Цаашаа нэг юм олж авъя те. Коёксыг бол бүрэн танилцаж амжаагүй байсан. Тэгээд Коёкс руугаа очиж гоё оройн хоол идэнгээ бас тэр аймаар зугаалсан. Би нэг аваад. Ямар хоол идэх вэ? Харин За ямар ч байсан оръё. Биш яах вэ? иш орноо. Би бол тэгтээ яг ингээд ийм амар олон хүн бужигнаад ингэхээр яг ч юм хүний хөлд нь ядарчтай шүү дээ. Зүгээр л ингээд Шууганд нөө. тий шууганд нь гэдэг юм уу. Амар олон хүн байхаар яг ч юм ядраад идэг. Дандаа хүний зураг аваа яваад байсан чи сүүлдээ бүр өөрийгөө бүр хантал авмаар санагдлаа. Одоо өөрийгөө бүр нэг 10 минут бүр хантал аваад. Тэгэхгүй бол дандаа л одоо нөгөө гурвынхаа зургийг аваа яваад байсан чи ярина. Сүултээ бүр өөрийгөө бүр бүтэн цаг аммарсан. Минийхөө Солиод. Бүтэн цаг шиг шиг. За тэгээд цэцээ бэхэ хоёр маань гоё пастанд дуртай учраас паста олж идсэн. Тэгээд дараа нь нэг нөхрийг жоох эрхлүүлсэн. Гэхдээ гал хоёр их амар штэ. Хүүхдүүдтэйгээ цуг эрхлээ явчихдаг. А хулангаач бас ялгаагүй л дээ. А өнөөдрийн хувьд бол бид гурав жоох эрхэлсэн. За цэцээ ихнэх. Явлаа. Тэд дээр бай. 180 дээр. За. За. Хөдөлгөөн аялал vlog-ийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. Нэр ачаагаар аваа. Аачих. Энэ шивтэр. За өглөөний минь За өглөөний мэнд. Яанга хөглөө гэж байна. 205-ын 6 гэдэг байранд 7 хонлоо. Ихний харыгаа чир. Сайхан тухтай байлаа. Нэгэ чирч чирэхэд амар. За ингээд манайхан Нэг нэг. одоо том Гуанжу хот руу хөтлөх гэж байна. Витамин хаусыг зорих гэж байна. Нэг уутанд л хийж. За. Яг уу. Өчигдөр цас орсон байна тий. Цас юм уу, бороо юм уу нэг юм орсон юм. Бихинэ нөгөө талаар яваарай. 동장역 방향으로 가는 내선 순환열차가 오고 있습니다. Сатан яг гэдэг дээр л буух юм шиг байна. За иш шигээ юу ч. Сатан За яг. ирч ирчлээ шүү манайхаа. За манай гурав. Өглөө айл залуу чи ирхэн гарч байна. Хүүшээ харц минь ээ. Юу харч байна? Юу болчихлоо хөөе. Яаж ийна? Чи хамраараа унчаагүй нэг юм юу? Юу болж байна? Яагаад унчиж байгаа юм? Тэгэлж чаа юм уу? Одоо бид нар энэ садан дээр байгаа шүү дээ. Тийм үү? Тэгээд ингээд яваад хэдэн бод явах юм? Аа. Нөгөө тал наа. Энэ энэ. Энд чи ийшээ заацсан байж ах чи. Харин тийм. Сум заацсан байж тээ. Тэсээ аав нь бүрстэ тийшээ бүр. Ураг тийшээ авч явах гэж шүү дээ. Бодлоо буцаагаад. Аа, энэ талд нь байгаа юм уу? Аа. Ийшээ заацсан байна. The train bound for Detail is now approaching. Аа, за. За чи юу юу вэ шүү? Сандал вэ шүү? Өө сайх. Сайхан судалтай. Хов хоосон биш. Хов хоосон гэж таарлаа. Одоо нэг сайхан. За. За. За ингээд нэг суугаад авах гэж байна. За операторын үүрэг гүйцэтгэснээр амарсан байж байгаа ч. Йоо. За яваарай. Лифт уг нь байгаа та. Дас хүртээ штэ чи зүгээр. Энэ хоёрхан чимдаа айтайгаа аваа явчих чадахгүй л айхлал өөхлал. Байх л та доо. Энэ Инчан аirport гинэ. Инчан airport. Энэ одоо бүгд л ийшээ гарах юм байна. Тэр ийшээ л гарах юм шиг. За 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 нэг өвөг ашгүй заагаад өглөө те. За картууд өгчөө 5000 тагаа юм шүү. Такси хайгаад олоод ирчихлээ. Тэгээд хурдан гарт иргэнд суугаад Том Кванжу руу явчих байна. The train approaching to platform 10. Юм олж идэг та тий. Юм олж тий одоо 12:08-аас хөдлөнө. Одоо 10:55 болж байна. Ийш орох уу? Энэ яадаг хоол юм? Япон талтай л юм байна. А энэ онгорхоо шүү. Энд юугаа чемодан авчихд юм бэ? Ийш орчих уу? Ийш орох уу? Энд авчих. Нанцар яасан гинэ? Яасан гинэ? Ямар алиа хийгээд байгаа? Ямар алиа хийгээд байгаа? Аа, хигаал ярьчих. За, hot or cold? За, hot or cold? Американо. Хоёр удаа асуусан шүү дээ. Hot or cold гэж Американо. Hot or cold дахиад. Тэгэхээр нээс нь голоор нь орлоо шүү дээ. Гадаад маратон зарж авч амжих байх. Яасан бэ? Американо гарсан гинэ. Муугээд байгаа юм бэ энэ муу одоо. Энэ муу одоо юу гээд байгаа юм бэ? Энэ муу одоо юу гээд байгаа цохоо цохоо унгаач шүү. Цохоо унгаач шүү энэ муу. Юу гээд байгаа юм бэ? Га. Цохоо унгаач шүү. За 9-нд ирчих. 10 дугаар боо. За ингээд. 9:10 явчих. Бид нар бараг 7 юм 8 дээр л очих юм байна да тий. 7 юм 8 дугаар зам дээр. Хүүхэд хөлнөцхөн байна. Харин тийм тэр нэг сони юм аа. Өвөл хөлнөцхөн байгаа гэдэг. Өвөл бүр хөл нүцгнөөр нь нялх хүүхдээ Гутломсгоогүй юм. гутал байхгүй, оймс байхгүй, өмд байхгүй, шорттой авч явах юм. Тэгээд ийм юу тэрэгэн дээрээ сууж явах юм. Багаас нь тэгээ өсгчдөг болохоор ингээд өвөл нүцгэн шалтаг өгөөд идэм бах та. Харин Доогуура. сони Юм тэгдэм юм шиг үү те? тийм шиг юм. Бид нар чи одоо хөлнөөсөө чөмгөнөөсөө зарцсан даарна. Харин тий. Өвдөг шагаага daarуулчихгүй гэдэг үстэй үг. Тий. Тэгээ доороос сэртэд мэстэд цусдаг юм. Сони тийм. Сонин хүмүүс юм аа. Тэр нь яг ямар учиртай юм бол тэрийг өстой ойлгох. Бас л адилхан л ах л да. Манайх бас нэг манайх ч юм болохоор хөлнөөс нь дулаахан байх юм бол тэгээд болоо Тий. гэдэг шиг хөлн сэрүүхэн байх юм бол дархлаа дутд юм болов. Тэгээ дээрэс нь монгол хүн бусдын нэрээ дааж болохгүй. Ямар ач. Яг тийм ээ. Оо бүр соён санагдчих. Оо зээшгээ. The BTX train Солонгосчуудад ямар сони. at 11:58 will be departing Энэ учир байна. Манайх шиг эсэргээрээ л юм шиг. Хүүхэд даруулаад ах юм. Хүүхэд даруулаад нөгөөх нь орилоод, орилуулад яваад. Цаг хэд болж байна? За бид нар ямар ч байсан Одоо манай вагоны юу яагаад зам гарч ирэх гэж. Төмөр замынхаа буудлыг олоод ирсэн. Одоо KTX-ээрээ явна. 12 цаг 8 минутаас хөдлөөд 2 цагт том гонжуу дээр очиж илээ. 14 дугаар суудал. 14 дугаар суудал гэдэг чи хэдүүлээ? 10 14-ийн 4-ийн CD, 5-ын CD заяа. Яач. Дахиад тэгтээ. За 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 за. Яг нөө бусааны галтэр гэдэг кинон дээр чи яг ийм баглаад гардаг гэсэн. Бүгд зомби болчоо цухтаагаал. Аа гэл яг тэрүүгээр хүүгээл. Тэгэл тэр юунуудын хаагаал. Тэрэн дээр чи яг ийм Гитэгс гардаг шүү дээ. Хурдан галт тэрэг. Юу ингэж. Өөр зомбигээ талаар шидээд Вау хөт их юм уу? тэгээд нэг зомби снаа чир тэгэл шүү дээ. Тэр зомбонуудын бүгдийг ингээл өө. Зүр нэг Тэгэл цаанаас дахиад гараад ирвэл яах юм? би дараа би дараа зүр тэрийг Зомбинууд оо. бидний талаар дасыг Яагаад байгаа юм? 안내 말씀드립니다. Дээрээ тэгэл нэг ийм юм авч бас. За ийшээ. За. Тэрээс арай гайгүй бол. За урдгаар хатгаад. Тас. Энэ хоёр чинь нөгөө Ардгаа шулуу. хүүтэ удандаа уугаад морожи идсэн. Гэтэ ойртоод байна. Гэтэ ойртоод байна. Занд ажиллаач. Занд ажиллаа. Явдаа. Тас тас. Тас. Тас тас. Тэхинэ харин тий. Тэхинэ ингэрээд авчихлаа. Чи ороолтой зүгээд ингэрээд авчиж чи юу авчваа? Гэж өөрөө хоёулаа аниад гоё явж байгаа болж байгаа шүү дээ. Аниах гар ээж. Тас. Ороолт нь хаана вэ? Энд байгаа. Тас. Ороолтой зүг. Тас. Аа за. Манай галт тэрэг орж ирлээ. За Сөүлийн хурдан галт тэрэг ямар санагдаж байна? Өөдөөсөө харсан. Бурхоор шиг. Шүүхэн байгаа юм тийм. Амар зайгүй тухгүй гэсэн тэр чи тухтай шүү дээ. Тогтоол юм биш. Сэтгэл ямар вэ? Гоё л. Гоё л байна. Тэгэл болоо. Ерөөсөө тэгэл болоо. Шүү тэг юм юм сэтгэлээсээ их тийм гоё юм ярихгүй юм. Ямар мэдрэмж төрж байна? Тухтайлал ана тэгээ ага агатай л адилхан. Агатай л адилхан. Тийм. Агийнхаа тэрхэр сэтгэдэг юм ааш. Тий. Өөрийнхөө тэрхэр сэтгэж. Одоо дандаа өөрөө ярих хэрэгтэй шүү. Бүх зүйлийг. Тэгэхгүй дандаа агаад ямар байна? Аа за адилхан гэж юм гэж байна. Арайч. Яа. Арайч. BDT-ийн нэг зорилго нь ийм байсан юм. Уг нь эхлээд бас Пусан явъя гэж бодож байсан юм. Та Fox авсан байна уу? Fox-тай байна уу? Пусан яваад тэгээ тэндээсээ Пусанаасаа том Гуанжу руу Вьетнамын хаус руухан арай очие гэж бодож байсан юм. А тэгснээ Пусана болоод тэгээ шууд том Гуанжу руу явхаар болсон. Ядаргаатай тий. Энэ дуракууд 40 их 80-ыг идээгүй байсан бол бид нэр уус баян үлгээр рүү хурдан галт тэрэг тавиад 3 цагийн дараа гэхэд улаан гомд бууж ивэл те. Эсвэл баян үлгийн гэл 3 4 цаг яваал хүрчдэг бол нэг хичнээн сайхан те. Дархан руу 30 минут ч гэж ах шиг те. Тэгвэл тасрах байхгүй. Зэргийг бич. Ярианых нь ирчтэй амар сулардаг шүү дээ. Todos los años que soñé con volverte a ver, tuve la esperanza, no paré de creer que llegará el momento de А би тэд Кванжу хоттой хороод ирлээ. Estás aquí, no te dejaré apartar. Одоо эндээсээ Витамин хаусынхаа офисыг олж очноо гэж байгаа. Витамин Тосгүй гэхээр нь яах яах юм бид нар өөрсдөө олоод очино гэдэг нэг томорцоо одоо олж очино доо тий. За Витамин хаваасын байглаа маань хаягаа явуулсан байсан. Юутаач хэдүүлээ дээшээ гараад. За авсан биз? А тий тий тий. Яасан? Тийм гэж хаашаа? Байсан шүү Юу дээ. байсан ч тийч хаан байсан юм бэ минийхөө? Чи өгсөн юм уу надад? За. Утасны хэрэг мандлаа. Байхгүй шүү дээ энд. Үгүй байж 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 байж. Чи гинт хөдлөө явуул яах юм? Харин тий. Юу гэсэн үг юм бэ? Цүнхэндээ үзэж чи. Үгүй аваагүй бол тэгээд мэдгүй өөрөө. Аваагүй бол одоо өнгөрсөн өнгөрсөн. Өнгөрсөн боллоо шүү дээ чи. Йоо ёо байн байн. Йоо. Хийх юм уу? Хийнэ. Энэ нэг хүн л ерөөсөө ингээл ерөөсөө ингээд уймраа юм хайш юм би. Чи сая суусан бол тэгээд буцаад юу юу аль. Сая одоо ингээл эсвэл аав нь яарал орсон бол аав нь одоо тийшгээ ингэсээ хөдөлчихсөө явж байгаа шүү дээ. Балархаж штэ хийнэ. Одоо аавгаа ингээд үдэл гаргах нь шүү дээ. Баяртай бай бай дараагийн буудлаа одоо хаач буух юм те. Бүү мэд те. Уцаа. За явцгаа явцгаа. За дээшээ гараа. Хийсэн хийгээгүйгээ ч мэдэхгүй байгаа юм. За тийш яв. Ээжтэй уцаа өгч исэн байх. Ээж нь ядж яхад унтаас ирж исэн болохоор манарцсан. Хийж байгаа үйлдэлээ ч мдээгүй. Ээжээс явна. Хинэ гой. Наашаа хардаа. Өөрөө өөрийнхөө юмыг л гамнаад хамнаад явахгүй. Одоо ер нь юм умаал өөрөө өөртөө маллаа явна шүү нөхдүүд те. За хаашаа вэ? За. Хоёр луу ийшээ гарна гэж байна. Энэ энэ нь болохоор нэг рүү юм уу? Гэхдээ гол нь энэ зөв буудлын руугаа бууж гинэ. Алуу юугаа хаяа гаргаад ирэлтэй. Одоо нэг мэддэг хөшөвтэй яваад байл та. Ямсан руу буух юм байна энэ бол. Такси гол нь таксигаар ойрхон болов. Ойрхон гэсэн. Аа. За за за. За ээжийнхээ ачаар нэг юм бууж авлаа. Ашгүй. Намайг сая жоохон дуу хийх хооронд энэ гурав юу ч болоогүй юм шиг сууж идэг. Сэрсэн чинь нөгөө 2 5 болцсон ч багш. Буух цаг нь болчих багш. Болж ах шиг. За энийг яарч босоод гартал бихицсэн. Уцаа авсан үгүйг мдэггүй байж байгаа. За нэг 0 ороод авъя. За тэгээ нэг 0 олж аваад. Энэ хин Аа юундаа яах. ийшээгээ метро байд юм болов? А ингэн гута одоо яана гэлээ. Доошо бууна гэлөө. За энд байна шүү дээ нэрээ. Байна те. 0 хаана байсан? Ийшээ орж 0 орох уу? Тэгчээ буух уу? Тэхүү за тэгээ. Тэхүү. Нөгөө хайгаад исэн лифт маань уу. Эхлээд ийшээ 0 ороод явах уу? Доор юм биш үү? Оо тийм биш. За тэг. Угаасаа. За хүсэн хүлээс нь лифт маань ирлээ. За энэ нөхөр ороод том гуанжо гэдэг бас жижиг гуанжо нь байдаг. Гуанжу Сионг юм байна. Аа гуанжу Сионг. Сионг гэсэн байсан хас. Аа зүг зүг зүг. Бээжинтэй адилхан гэдэг шүү дээ. Тэгэхээр арай Бээжин биш. Нэг хүн сая уцаа алдангаа алдаад тэгснэ хийцэн байсан байна. За та хоёр эхлээд аав нь юм хараа байж та хоёр эхлээ орч. Ийшээ такси чинь тэгээ хаана байгаа даа? Такси энд буудалд л байгаа юм шиг шүү дээ. Ингээ буухад уу? Тэгэхгүй бах уу? За тэр нэг юм ойлгоод байгаа маа. Аав нэг эрхвч нэг эрэгтэй нойлоо олоод орчоод байгаа маа. За та хоёр юм хараа байж аав нь нойл ороод. А камера унгаач ба. Тэр хараа бихнэд нэг тийм адын бодол төрсөн юм шиг. Аавыгаа парангдах чаа. 이날 고객께서는 한인곳 11번으로 가시기 바랍니다. The SRT train number 660 departing for Susao at 14:38 will be departing from platform 11. Please make your way to platform 11. Аа за за. Ой. Аа наа фрэктж байгаа юм те. Аа наа фрэктж байгаа юм та. Сандарсан сая Гайхтаас гарч ирээд ийшээгээ харагдчихдаг л буруу юм боллоо. За. За ийшээ таксины юу? За таксины зогсоод байгаа гэж энэ таксины Аа тэнд байна, тэнд байна. Манайха. Тэнд байна. Өө ч. Оо тэнд ч баахан такси юм. Энд ингээд хамгийн нэг юм бас нэг гоё аварштай юм нь юу юм? Хаан ч ингээд бид нар нөгөө аялж байгаа хүмүүст айгүй хэрэгтэй. Хаан ч ингээд энэ тийшээ тэр тийшээ гэсэн заавар энэ бичгүүд айгүй их байна. Нэг төөрөөд авахгүй тий. Төөрх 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 нь бол гайгүй байлаа. Гайгүй. Ер нь бол ингээд ингээд заагаа заагаа явчихаар чинь хүмүүс аа ийшээ юм бэ тийшээ юм бэ ингээ ойлгоод ойлгоод явчихж байгаа юм. Сөүлийг бодвол айгүй гоё дулаахан байна шүү дээ. Том гонжууд Дулаахан байна. Ийм дулаан дуу. айгүй гоё дулаахан байна. Өөр амьсгалтай юм байна. Орой дулаан дуу. За. Шууд зураг гаргаад ийшээ сууч. Зураг үзэл. За байж байгаа. Хаягаа үзүүлээрэй. Хөдөлгөөн аялал блогийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. За бидний ачаа ихтэд такси Том такси авах гэсэн чи. Том такси явна. Энд Ачаа чи их байна гэд сая баахан таксины өвгчүүл орилолдоод тэгээд гисэн харин замын эсрэг талд том такси. том такси байдгийн байна. Тэгээд одоо бид нар тийшгээ явж байна. Гэтэ хамгийн гол аюу хөөрхөн ингээд туслаад байгаа байхгүй юу? Наа чи багтахгүй штэ. Та нар ингээд хоёр такси аваад илүү их мөнгө төлнө гэж яриад байгаа байхгүй юу? Ааха. Тэгээд том таксин дээр штэ гэж хэлээд байгаа байхгүй юу? Тэгээд яг хөө ярихдаа жоохон чанга ярьд юм байна. Тий, яг хэрэгжиж байгаа юм шиг ярьдаг. За явъя. Хятад бол бас амар штэ. За явчихсан том таксигаа олоод авсан. За Кванжу гэж ийм хот байна. Том Кванжу гэж. 분들이 바다를 떠올리실 텐데요. 우리나라의 대표적 약 300m 앞에서 금복로 방면 좌회전입니다. 특히나 만족했는데요. 이야기를 함께 들어보시죠. Саяны залуу хөрхөн гүйж ирээд бас туслаад ах юм тий. Одоо бараг ирж байгаа шиг. Бараг ирж явах шиг байна шүү дээ. Иймэрхүү гудамж руу орчих. Тий. Нэг ийм юу муутай тий. 잠시 후 목적지 주변입니다. Оо яг энэ мөн байна. Өө энэ. Яг энэ байна. Яг нэг ийм гудамжинд ирчихсэн шүү. За олоод ирлээ шүү. Гайгүй байна. 9000 төгрөгөл гарч. За одоо энэ үх энд байгаа. Витамин хаус. Яг нэг ийм Орос худалдааны Тий. юунуудтай тий. За витамин хаус дээр ирчихлээ. Таксидад ирсэн. Аа, гэтэгсэн цугаад ирэхэд бол гайгүй ойрхон юм байна. Асуудалгүй юм байна. Манай аялагчд бол хөдөлгөөн аяллахын бол бас хоншоортой л явдаг юм байна тий. Бас л олоол олоол одоо бүр улам туршлагатай болж байна тий. Тэгээ ачаатай явж байгаа. Тэгтээ яах вэ? Тий ачаатай явж байгаа. За ингээд витамин хаус. Манайх бол одоо витамин хаусын бүтээгдэхүүнүүдийг, витаминуудыг Байнга хэрэглэж байгаа. одоо хэрэглэх маш дуртай болсон. За сайн байна уу? За сайн байна уу? Яваад ирлээ. Олоод ирлээ дээ. Тий. За. За витамин хаус дээр хүрээд ирлээ. Олоод ирлээ. Манай хөдөлчхүү аялал нэвтрүүлгийнхэн маань хүрээд ирлээ. За байглаа. За сайн байна уу? Сайн явж байна. За сайн уу. Оо сарал. За сайн байна уу? Аа сайн байна уу? Явж ирлээ. Сарал хаваас гараад ирэв. Ирлээ. Энэ хажууд машинд хүүхд унтж байгаа. Ааха. Мм. Аа за за. за. Энэ нөгөө влогийн маань зорилго нь ерөөс ингээд хөтөч байхгүйгээр өөрсдөө олох хэрэгтэй. Тэгээ нөгөө хоёр хөвгүүдтэй ингээд юу яаж байгаа. Тэгэл хаана л олон дандаа ерөөсөө зүгээр шууд харанхуугаар очиод тэгэл өөрсдөө олоод электронд орсон ч гэсэн за энийг ингэдэг юм бэ, нэгдэг юм бэ гэл ингээл хайгаал ингээд шууд танилцаа танилцаа яваад байгаа байхгүй. Тий. Ойрхон хоолны газар байгаа юм. Тэх үү. Өглөө цай ууцгаагаал өглөө нэг жоохон хоол идчихэл ташаа. Хоол унд идчихээ тэгээ хэдүүлээ сайхан. Нэвтрүүлгээ тий ана. Тэгээд За, энэ бол одоо нөгөө миний байнга хэрэглэж ууж байгаа энэ krill oil-ын тос байна. Одоо манайх чи ерөөсөө яг жилийн өмнө энэ витамин хаус-ийн байглаатайгаа танилцаад тэгээ тэрнээс хойш ер нь бол яг ингээд эдний бүтээгдэхүүнүүдийг бол байнга хэрэглэдэг болсон. Тий. За гарахаар болчих уу манайхаа? За тэгээ хоол идцгээе ихтэй тий. За. Тэгээд сайхан. За хоёроо суугаарай. За хоёроо суугаарай. А бүр хойшоо орж болд юм уу? Оо тэгж болд юм биш та. Хоёроо. Йой. За ажлын тавтай юу? Сайхан өвлжиж гин үү? Казахстан руу орох гээд одоо. Оо бизнесээ юу? Оо за. Аа за за. Ямар гоё. Монголд одоо хичнээн салбартай болсон бэ танах? Манайх одоо Монголд хоёр салбартай байна. Хоёр салбартай байна. Аа. Тийм баг Сайн нэг Тара центр дээр нэг шинэ салбар нээсэн. Тара гэдэг нэг худалдаа үйлчлэгийн төв сайн ашиглалтанд орсон шүү дээ. Тий. Нэг Vegas City дээр. Аа. Тэнд манайх нэг 100 100 гаруй метр хавцаа талбай аваад. Аа. Тэгээд тэр лүү орсон. За за. Тэгээд тэнд хоёр дахь салбар нээгээд. Аа. Чүү яваад хахаар зүгээр юм байна уу? Одоо ингээд бараг сурах шахаж шít. Хоёр удаагийн явдал. Надад болохоор ингэ санагдсан. Хятадд болохоор нөгөө бид нар чинь би нэг худлаа үнэ нэг солонгос үсгийг уншчихдаг байхгүй юу? Аа за. Тийм болохоор нөгөө нэг хятадд болохоор чи нэг юм аа нөгөө үсгийг мэдэхгүй. Юу ч хараад ойлгохгүй штэ. Харин Тэгээд дээрэс нь энд чи ядаж юу юм? Англиар яриад тий Англи үсэг өмсгтэй эсвэл нэг галилж мэлгэлцэн байгаад байгаа байхгүй тий. Тэгээд давхар давхар тэгэнгүүт бас нэг жаахан уучраа олоод молоод явах нь арай хурдан байна. Аяллалын айгүй олон влогууд байна. Тэгэл одоо ч нөгөө нэг бас нэг онцлог байхгүй болвол тий ямар нэгэн байдлаар ямар нэгэн байдлаар онцлог байхгүй болвол тэгэл нэг яг бүх аяллалын нэвтрүүлгүүдтэй адилхан байгаад ахаар жоохон онцгүй шүү дээ. Тий, тэгж бодож байгаад найруулагч Галбаяр гээд залуутай бас бид нар танилцаад ярилцсан чинь тэгсээр тэр залуу их аятайхан тий их аятайхан санаа гаргахгүй тэр Галбаяр гээд залуу. Өө та нар ингээ хөтөчгүй ингээ бодилж мөдлаад ингээд өөрсдөө өс мөсгөө ягаад метрондоо будлаад шүн төөрж бөөрөөд яг ийм аялал хийх юм бол илүү гоё сонирхолтой штэ драмтай штэ гэд тэр найруулагч залуу хэлэхээр нь өө нэрээ яг тэгье гэд. Хятад бид нар чинь эхний өдрөө метрон дээрээс тэ бодилсон. Аа. Өө өстө нэрээ. Сая бас сөөвөл шүн төөрөөд гэрээ олдох. Гэрээ олдгоо. Тэгсэн чинь нөгөө орой болохоор харанхуй болохоор харагддгоо. Тэрнээс биш нөх амир төөрсөн юм бол байхгүй мөлий. Маргааш өглөө нь өдөр нь үдсэн чинь Тий. нэг нөгөө гудамж гудамжаал андуурч ороод байсан байлээ. Хэдүүдээ явлаа. Тэгтэл бас хөөрхөн босон тэр чинь тий. Яг төөрч хөрчин хүн зүг чигээ алдаад, ой сарамжаа алдаад тэгээ бүх юм шуугаад ерөөсөө тэгэл айгүй айгүй болчтой юм чинь. Хоёр хүү дайжгүй явж гинөө. Дайжгүй дайжгүй манай хоёр өстө хөөрхөн явчихна. Байглаа сая хизээ явчихад ирсэн бэ? Би сая 11 сарын 12-нд Казахстан яваад Казахстан 6 онцоод 18-нд Монгол яваад 18-наас 12 сарын 5 хүртэл Монголд байж байгаа. Сая 5-нд ирсэн шүү. Аа зүг зүг зүг. Удаан байсан ба шүү дээ, тий. Саруул хизээ очсон байсан бэ чи? Би чи нөгөө нэг таарагийн нээлтэн дээр юу байна? 9 сар 9 сард бид гэр бүлээрээ явсан. Тий, урилга ирсэн байсан. Бит хоёр бас юу яагаад амжаагүй. Очиж амжаагүй. Ирсэн шүү ахаа гэдэг тэгж ирсэн ярина. Манай монголчууд ер нь айгүй сайн мэддэг болсон. Аа. Тий, тий. Халамцуу ярианаас мэддэг болсон. Долгоо ТV-гээс сүнтэргээд тэр нөгөө нэг бүтээгдэхүүн өөрөө чанартай юм болох. Тийм шүү дээ. Нэг уучаар хүн арай л уугаад байх юм билээ. 10K for work. Тийм бах. Сайхан явж байна өө. Хичнээн хүн амтай хот вэ? Нэг 2 сая болж байгаа юм болов уу? Todos los años que soñé con volverte a ver, tuve la esperanza, no paré de creer que llegará el momento de nuestro amanecer y de repente estás aquí. За ийм гоё хотел захиалчихсан байсан манай. Витамин хаусынхан маань. За тэгвэл бидэд ороод юу камера аваад буугаад ирээ тий. Би чи хамт явах юм. За за за. За. Ээж аавдаа Гинт аашлаад эхлэх үү те. хоёр агаатай. Хүүхд айлгч юм нөх үү? Айлгаагүй тий. Аа за за за. за. Бас зөрөө зөрөөд үзэх гэж байна. Эрэгтэй эрэгтэй юм гэсэндээ бас Эр хүн гэсэндээ бас харгаа агаа нартай тоглож байна. эр хүн гэсэндээ бас үзэх гээд байна шүү. Мм. Эр хүн гэсэн. Эр хүн гэсэндээ. Ээж аавнаа нөгөө мэдгүй юу? Хамаагүй юу? Сайн байна уу? Аа сайн явж байна. Монгол ирсэн юм шиг санагддаг шүү. Өдөөс сайн байцгаана уу гэсэн чинь. За таалагдж байна уу буудал маань? За манайхаа юу лээ? Эндээс камера камерын юмнуудыг